энэ хуулийн төслийг яг хоёр бүлгийн гишүүд хамтарч өргөн барьсан, санаачил өргөн барьсан бол өчигдөр байнгаар хилцээд хамттан гишүүдийн одоо санал хүндэтгээд дэмж хилцэхсгээ дэмжиж гэсэн тийм учраас бол хилцэхсгээ юм дэмжиж байгаа юм. А засгийн газар саяхан улсын хуралд нийгмийн даатгалын багц хуулийн төсөл өргөн барьсан. Энэ одоо хуулийн төсөлтөд хамтдаад пөрөвдөрж гишүүн нарын одоо санаачилсан хууль учирл одоо нарын санаачилсан тэр хамтын юу хувийн тэтгэврийн даатгалын тухай хуулийн үүдийг бол хамтдаад ингэж хилцээд он гараад одоо яаралт явах зүйтэй гэсэн юм зарчмын байсууртай байна. Гишүүдтэй бол саналтай холбоот бас салбарт ажиллажсэн ганц нэг бас ойлголт өгмөр юм аа. Нэгдүгээр асуудал нь би бол тэтгэвэр нэмэх ёстой гэдэгт санал бол нэг байна. 20 оноос хойш бол 21 он 22 оны төсөлтөд тэтгэвэр нэмээгүй. Тийм учраас тэтгэвэр нэмэх ашиг шаардлагатай байна. Үндэсний статистикийн газраас өнөөдөр эдийн засгийн байнгын орны гишүүдэд статистик мэдээ үзүүлсэн. Инфляци 10.5% төрсэн байна. 17 оны 11-р сард үхэр хоньны мах ямар үнэтэй байсан? Өнөөдөр ямар үнэтэй байна уу зэрэгцүүлээд харахаар үхрийн мах, хоньны мах яг жижиглийн гүн хоёр дахь нэмэгдсэн байлээ. Инфляци одоо 10.5% төрсэн. Тэгэхээр он гараад бол инфляци бол нэмэгдсэн. Тэгэхээр цааш та одоо бидний тэтгэврийг нэмэх асуудлыг бол авцуусгаас өөрөггүй. Хоёр дахь асууд нь тэр ундрам гүшүүний дээр яриад байгаа тэтгэврийн зөрүү арилгах ёстой гэдэгтээ би бол санал бол нэг байгаа юм. Тэтгэврийн зөрүү яагаад үүсээд өнгөрөх гүшүүд ээ? Энэ үнийн өсөлт инфляцийн түвшинтэй холбоотой. Нөгөө талдаа сүүлийн жилүүдэд салин гинг нийлээд оройтой нэмэгдүүлж ирсэнтэй холбоотой. За нөгөө талаас нь бид нар нийт тэтгэвэр авч байгаа иргэдийн дийлэнх олонх нь бага тэтгэвэртэй байна гэдэг. Бага тэтгэврийн дандаа ахиухан нэмээд байхлаар нөгөө хөдөлмөрийнхөө үнэлэмжийг бууруулад ямар ч одоо ажил алба хасчихсан, ямар хэмжээний салин авчихсан, ямар хэмжээний шимтгэл төлснөөс бүл хамааран ижил ойролцоо тэтгэвэртэй болчих юм одоо асуудлууд гараад байгаа юм аа. Ийм бас бодлогын юмнуудаас болоод тэтгэврийн зөрүү бол гараад байгаа. Тийм учраас тэтгэврт гарсан хугацаанаас үл хамааран адил хэмжээний ажил албан тушаал эргэлжээс эргэт ойролцоо тэтгэвэртэй байх тухайн асуудлыг бид нар авцуух ёстой. Нэг 500-аас 600 тэрэм төгрөг байвал тэтгэврийн зөрүү бол арилгахшна гэдэг. Тэгэхээр засгийн газар тэтгэвэр нэмэх тэтгэврийн зөрүү одоо арилгах юм одоо хоёр арга хэмжээ нэлээ яаралтай бас анхаарах хэрэгтэй байгаа гэдэг хэлмээр байна. Хоёрдугаарт манай гишүүд нэг тэтгэврийн санг алдагдaltaй байгаа тэтгэврийн сан дампуурсан гэж яриад байгаа. Энэ бас л буруу мессеж нийгэмд өгөөд байгаа юм л да. Тэтгэврийн сан улсын төвтөөс татаас авч байгаа нь мөн. Одоо бол 500-аас 17-оос өнөөдөр хүртэл 21 оныг оруулаад зөвхөн 500-аас 550 тэрэм төгний татаас авч байгаа нүнэн. Гэхдээ энэ бол сан өөрөө 100% алдагдaltaй ажиллаад татаас авч байгаа юм биш шүү дээ. Хуулиарын бид нар цэргийн албан хаагч нийгмийн даатгал шимтгэл төлдөггүй. Санхүүжилтийг төр хариуцж авдаг. 95 оноос өмнө ажил хөдлөмөр эхэлжээс иргэд нийгмийн даатгал шимтгэл төлдөггүй байсан. 95 оноос өмнө тэтгэврт гарсан иргэдийн тэтгэврийн санхүүжилтийг төр өөрөө хариуцж авдаг. Энэ хоёр санхүүжилт чинь төр өөрөө хариуцах санхүүжилт нэгт нэг тэр 500 тэрэм мөчнэг 350-аас 80 орчим тэрэм төгнө болчиход байгаа юм. Тэгээд цаана 100 гаруй тэрэм төгний сан бол алдагдaltaй байгаа нь үнэн. 2020 оны төсөв бид нар баталсан. Нийгмийн даатгалын сан 2020 онд 16 тэрэм төгрөгийн алдагдaltaй ажиллахын төсөв баталсан шүү дээ. Тийм учраас бол нийгэмд одоо нийгмийн даатгалын сан дампуурсан тэтгэвртэй гарцсан гэдэгт ингээд юм буруу мессеж, буруу сигнал одоо өгдгийг бас бид нар бас хаанаа бас бодох ёстой. Гэндэч юу, гондоч юу, сайн ч би муу ч юм байгаа хаа гэж бол бас бодож байна. Тэтгэр өвлүүлэх ёстой гэж манай гишүүд бас нэлээх ярьдаг. Хуваарлтын зарчимтай байгаа нөхцөл бид нар тэтгэр өвлүүлэх асуудал бол бас ялхад гисүү гэдэг манай гишүүд ойлгож байна. Гэхдээ тэтгэр өвлүүлж байгаа бас хэдвэр манад байгаа шүү дээ. Дижекцэн алдсны тэтгэр олгодог. Нас орсон аавын юм ээж нь нас оруулд хүүхдийн доноос нь хамаарад 75 хүртэл хувийн тэтгэр олгож байгаа шүү дээ. Энэ чинь бол тэтгэмж олгож, энэ чинь бас л тэтгэр өвлүүлж байгаад бас нэг хэлбэр шүү дээ. Тэгэхээр бас биднэрт бас хэлж ярьж байгаа нь нэлээд бодож ярихгүй бол буруу зүрх одоо мэдээлэл өгөд ойлголт одоо өгөөд байгаа нь бол асуудлууд байна. За валютын сантай хамтарч засгийн газар өргөтгсөн хөтөлбөр хэрэгжүүлсэн. Тэтгэврийн насыг нэмэгдүүлсэн, хүн насыг нэмэгдүүлсэн, шимтгэлийг нэмэгдүүлсэн арга хэмжээд бол бий. Засгийн газар хэд хэдэн арга хэмжээг нь бас буцаасан шүү дээ. Жилд одоо 3 сар тутамд тэтгэвэр нас нэмхийг нь хэвээр үлдэх, харин эрэгтэй өөрөө хүн хүсвэл 60 настай, эмэгтэй өөрөө хүсвэл 55-та тэтгэвэр гарах эрхийг нээж өгсөн. Бас нэг алхам бодоо бас хийсэн. Хүн төр төндөктөө тэтгэвэр гаргаж байгаа иргэдийн тэтгэврийн насыг ерөөсөө одоо нэмэхгүй гэдэг ингээд бас тийм өөрчлөлтүүд хийсэн асуудлууд бий. Одоо ганцхан үлдсэн байгаа асуудлууд энэ шимтгэлийг цалингийн 5 жилийн дундаж яран тооцдгоо 7 жилээр болгосон асуудлууд бий. Энийг одоо тэр тэтгэврийн шинжилтэйгээ хамтраад хэлцээ
За дамжсан үг лөө дашнамдгийн гам утга шүү.